манай улс 153 мянган малч өрхөд 60 сая толгой мал үлчэх юм байна. За судалгаар нийт нутгийн 20% нь бэлчээрийн хүрэлцээ муутай байгаа учраас отор хийх шаардлагатай гэж үзжээ. Энэ жил нийт 6.9 сая мал отороор өвлжин, за нилээд хүнд өвөл болох төлөвтэй байгаа учраас малчдыг өс тэжээлийн бэлтгэлээ сайтар хангахыг сануулсан ч хөрөнгө байхгүй шалтгаанаар аюулгүй нөөц бэлтгэхийн ажил хангалтгүй байгааг Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд Сэрэглэн улсын онцгой комиссийн хуралдааны үеэр мэдээллээ. Аймаг нийслэл Сум дүүргийн өвс тэжээлийн аюулгүй нөөцөд 32 мянган тонн өвс, 13.1 мянган тонн тэжээл бэлтгэх үүрэг даалгавар өгснөөс 20.4 мянган тонн өвс, 4.4 мянган тонн тэжээл бэлтгэсэн аймгийн төвшөнд 75.9%, сумын төвшөнд 50.7% биелүүлсэн хангалтгүй байгаа бөгөөд аюулгүй нөөц бэлтгэх хөрөнгөгүй байгаатай холбон тайлбарлаж байна. Улсын онцгой комиссийн хуралдаанд эрүүл мэндийн салбарын үйлчлэлтийн бэлтгэл ажлын талаар мөн мэдээлэл хэлсэн. Тус мэдээлэлд улсын хэмжээ томоотус төвчний дэгдэлт өндөр байгаа юм. За ирэх 12 дугаар сарын дундур дахин дэгдэх төлөвтэй байгааг онцоллоо. Эмээс эмнэлгийн хэрэгслийн нөөцийг сайжруулах шаардлагатай байгааг хэллээ. Эмийн нөөцүүдийг бол 3 сарын нөөцтэй байхаар бол зохион байгуулж байгаа. Тамифлу эмийн нөөц бол одоо улсын хэмжээнд бол 1000 хүн том байгаа. Бид нар дэлхийн эрүүл мэндийн байгууллагат 50,000 хүн томныг бол цааш нь бол захиалаад ингээд бол явж байна. А мөн бол томоогийн эсрэг вакцины 23-ны шин орж ирнэ гэсэн байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын хөөгтөө сангаарс захиалсан 40,000 хүн том вакцины орж ирнэ. Бид нар энэ вакциныг хизээ хаана яг тарьж хэрэглэх вэ гэдэг бүх хуварийг бол гаргацсан ингээд ажиллаж байна. За харин дулааны цахилгаан станцуудын үйлчлэлтийн бэлтгэл бүрэн хангагдсан. Өнөөдрийн байдлаар 12-оос 40 хоногийн нүүрсний нөөцтэй байгааг эрчим хүчний сайд ганхүү мэдээлж байсан. Харин зам тээврийн салбарт авто замын засвар арчилтын ажлын үйлгийн бэлтгэл ажил 94.4% явж байгааг салбарын сайд мэдээллээ. Эрчим хүчний салбарын үйлдвэр компаниудын үйлгийн бэлтгэл хангах ажлын гүйцэтгэл 2016 оны 11 сарын 10-ны байдлаар 91.1% гүйцэтгэлтэй байна. Нийт 7 дулааны цахилгаан станцын үндсэн тоноглол болох 5234 турбин генератороос өнөөдрийн байдлаар ажилд 3017 турбин генератор байна. Бэлтгэлд 1704 турбин генератор, засвар 502 турбин генератор байгаа бөгөөд системийн хэмжээнд хэвэн ажиллаж байна. Халтиргаа голгатай авто зам даваан дээр асгах илс үнсийг нөөцлөж харах хэмжээ авсаа. Тухайлбал Солонготын даваа, ховд болгон улсын хил чиглэл, ховд алтай чиглэлийн замт засан боогддаг хэсгүүдэд хамгаалах далан хийж гүйцэтгэсэн. За энэ өвөл цас ихтэй хүүтэн өвөл болох урдчилсан төлөв гараад байгаа учраас салбар бүр байнгын бэлэн байдал байж бэлтгэлтэй байхад улсын онцгой комиссийн дарга шадар сайд хүрэлцэх холбогдох газруудад үүрэг боллоо.